бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Төрийн албаны зөвлөлөөс бас хэд хэдэн асуулт байгаа маа. Одоо ер нь тэгээ төрийн алд дангар боллоо л гэдэг байгаа. Энэ төрийн албаны бүтцэд орж байгаа энэ дөрвөн ангиллаас ард иргэд бол төрийн албаны бүтц гэдэг дээр ердөө хамгийн газар энэ одоо дарга нарынх нь одоо бүтцэл өндөрсөд байгаа юм шиг юм ойлгоод байна юм аа. Тэгэхээр энэ дээр одоо тэр эмч багш, тэр цэвэрлэгч, үйлчлэгч энэ бүх хүмүүс ороод 200 хэдэн мянга болоод байгаа юм аа. Эндээс яг төрийн захиргааны албан хаагч, сумын засаг даргын хамгийн газар, аймгийн засаг даргын хамгийн газар дээр нь тэд байгаа юм аа гэдгийг нь бас нэг нэлен ялгаж салгаж одоо бас би энэ танхимд бас таа бүхнийг нэг хэлээд өгөөсэй гэж ингэж бодоод байгаа. Энэ цэрэг цагдаа онцгой одоо бүхэл зүйлүүд ороод 200 хэдэн мянга болоод байгаа. А гэтэл зөвхөн одоо дарга нарын тоол нэмэгдээд байгаа юм шиг бас нийгэмд ийм ойлголтыг бид нэр бас төрүүлээд байна. Тэгэхээр энэ дээр бас нэг тийм ялгаж салгасан тоо одоо бас нэг хэлж өгөөч гэж ингэж үсэж байна. А хоёрдугаарт одоо ингээд 1300 албан тушаал одоо хоосон байна сумдууд дээр. За 330 суманд хуваагаад үзэхээр эн чинь бол дунджаар нэг дөрвөн орн тоо байхгүй. Дөрвөн орн тоо гэдэг чинь бол одоо сумын хамгийн газрын бүтцийн бараг 30% нь байхгүй. Тэгэхээр ер нь бол одоо ингээд 30% нь байхгүй, үлдэж байгаа 70% нь баахан хүний юм давхар хариуцаад бөөн стресс, бөө нэрв, төрийн үйлчлэгээ тэнд салгартаад ингээ байгаад ах юм аа. Ер нь шулуухандаа хэлэх юм бол яг одоо явж байгаа энэ хууль эрх зүй, энэ одоо цалин цагааны энэ орчин чинь Монголын төрийг ер нь хөлгүү болгочихсон юм билээ. Яг одоо анхан шатан дээр ажиллаж байгаа хүн маш ховор болсон. Маш их халагддаг, солигддог юм болсон. Тэгэхээр ер нь одоо энэ доод суурь анхан шатанд төрийн үйлчлэгээ үзүүлж байгаа энэ одоо бүтцээ ер нь яаж сайжруулах юм бэ? Энэ төрийн албаны хууль чинь өнөөдрийн энэ байдлаараа яваад бол одоо цаашаа явахгүй нэ гэдэг нь амьдрал дээр одоо тодорхой болоод байна шүү дээ. Төрийн албаны маш сайхан хууль хийж байгаа, чанга хууль хийж байгаа гэж яриад байгаа боловч амьдрал дээр эн чинь буухгүй байна аа. Ажилдаа дарагдсан 2-3 хүний ажил хийсэн, цалин багатай, дарамт ихтэй, цаг наргүй нэг тийм хэдэн хүмүүс сумын хамгийн газар дээр одоо байж шүү. Дараагийнх нь энэ төрийн албан хаагчдын. За би энэ дотроо бол яг тэр төрийн захиргааны албан хаагчдын, сумын засаг даргын хамгийн газрын албан хаагчдын эрх ашгийг хангах тал дээр ер нь хамгаалах тал дээр төрийн албаны зөвлөл ер нь бас тийм чиг үүрэг байна уу. Өнөөдөр суман дээр ажиллаж байгаа энэ төрийн албан хаагч бөөн шалгалт шүүлэг янз янзын ямиг нэг юм арай чамаа даваад гарахад цаана 450 мянган төгрөгийн цалин угтж байгаа. А гэтэл энэ эрүүл мэндийн салбар, боловсролын салбар энэ сайд нар нь бол сайн ажиллаж байна. Өчигдөр би Цэнхэр мандал суманд очиод уулзалт хийхэд тэнд багш нар сууж байна. Цалин чи хэд болсон бэ гэсэн сая болсон гэдэг тэнд баясгалантай хүн суулж шít. Ажиллах эрч хүчтэй. Тэгэхэд хажууд нь сумын засаг даргын хамгийн газрын ажилтан гээд ямар ч ажиллах идэх сонирхол байхгүй зайлвал бөөн дарамтанд 450 мянган төгрөний цалин аваад сууж байгаа. Адилхан 20 хэдэн насны залуучууд ингэж сууж байгаа. Тэгэхээр энэ нэг цалин цагааны асуудал дээр яг төрийн захиргааны энэ сумын анхан шатанд ажиллаж байгаа энэ албан хаагчдын цалин нэг дөрвтөөхн нэмээд ингэж үзэхэд яа тийм бэ? Ийм одоо юм байна уугүй юу? Энэ дээр эрх ашгийг яаж хангах юм? За ёс зүйн хэм хэмжээг ер нь дүгэн цэгнэхэд бол бас хэцүү шүү. Тэгээ одоо төрийн албаны шалгалт янз янзын юмнууд байгаа. Дээрээс нь одоо энэ ёс зүйн хуулийг бол би зарчмын хувьд дэмжиж байгаа. Ард иргэд ёс зүйтэй төрийн албаа хүсэж байна. А харин энэ маань эргээд дарга ангид үйлчлэдэггүй жирийн одоо төрийн албан хаагчдыг нэг ямар нэгэн байдлаар хахаж хавчих ажлын байрыг солих энэ зүйлийн одоо нэг зэвсэг болж хувирах вэ гэж ингэж бас бодож байгаа. Тэгэхээр энийгээ бол одоо бас маш сайн бодож тунгаагаасай гэж ингэж бодож байна. Тэгээ ер нь би Цэнхэр мандалд ингээд ажиллахад өчтөр орой уулзалт хийхэд төрийн албан хаагч нар тэн дээр маш олон зовлон ярьж. Одоо ажилласаа гарыг гээд одоо энэ 1300 За хариулт авахын өмнө мэнчилгээ төвшүүлээ. Дорнод аймгийн Дорнод төгсөлт төрийн бас байгууллагын гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд нийт улсын хурлын гишүүдийнхээ өмнөөс ажилд нь амжилт, амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ёо. За хариулт. За 94 дугаар микрофон. Төрийн албаны зөвлөл. За, Идэрбат гишүүний асуултанд шууд хариулъя. За, нэгдүгээр төрийн алба данхар байна, олон байна гэдэг дээр маш тодорхой тайлбар өгөөч гэжсэн. За, үүнхээр яг төрийн захиргааны албан хаагчлалын
нийт төрийн албан хаагчдын 10% л байгаа. 10% буюу 21,000. Тий. А төрийн үйлчилгээ буюу боловсрол соёл эрүүл мэнд шинжлэх ухааны салбарт ажиллаж байгаа нь бол нийт төрийн албан хаагчдын 66% байгаа. 66% буюу 137,665 нь бол төрийн үйлчилгээний ангил. Ингээ ерөнхий дүнгээр ийм олон хүн байгаа юм шиг боловч яг төрийн одоо захиргаа авалт руу хэллээ 10% байгаа. Буюу 21,135 байгаамаа. За үүн дээр яг хуу төрийн жинхэнэ алба гэвэл төрийн тусгай нэмэгдэнэ. Төрийн тусгай бол төрийн захиргааны алба хаагчсан 2 дахин их буюу 45,899 гэсэн ийм л харьцаатай байгаа. Тэгэхээр энийг бас иргэд олон нийтэд зөв тайлбарлаж өгөхгүй бол ер нь төрийн алба данхар байна юу байна гэсэн ийм одоо олон нийтийн мэдээллийн югаар авсан мэдээллээр бас иргэд хандах тохиолдох зүйл байгаа. Энд дээр одоо бас зөв тайлбар өгөөч гэсэн гишүүн талархлаа. За хоёр дахь асуулт байна. За тэр орон нутгийн анхны шатны төрийн захиргааны байгууллага яаж хөгжүүлэх вэ гэдэг дээр бол үнэхээр бас төрийн албаны зөвлөлийн анхааралд байгаа асуудал мөн. Бид энэ талаар бас тодорхой хэмжээний санал судалгаа төвшүүлээд сумын томгийн газар, аймгийн томгийн газрын бүтцийн орон тоог бас нэмүүлэх юм засгийн газрын шийдвэр гаргасан. Одоо дараачийн алхам бол цалин хөлсийг нэмэгдүүлэх энэ санал ам бол засгийн газар тус өгч байгаа. Тэгэхээр төрийн албаны хуулинд байгаагаар бол төсвийн асуудал ярихаас өмнө засгийн газар энэ асуудлыг улсын хүрээнд оруулж ирэх тийм зардалтай. Тэрүүнд нь бид одоо үндэслэл болох судалгаа мэдээллүүдийг маш тодорхой гаргаж өгсөн. Үнэхээр өнөөдөр сумын томгийн газрын анхны шатанд ажиллаж байгаа төрийн албан хаагчийн цалин бол дэлгүүрийн доод хэмжээтэй ижил байгаа. Энэ нь төрийн албан хаагчийн одоо төрийн албаны үнэлгээ ямар байна вэ гэдгийг бас хөндлөнгийн хүмүүс харагдахаар юм зүйл. Тийм ч учраас залуучууд бол энэ орон нутгад очиж ажиллах хүсэл сонирхолгүй байгаа нь бас үнэтэй холбоотой. Нийгмийн асуудал ерөөсөө маш бага байгаа учраас. За тэр 1333 хүн байна гэдэг бид бас бүх сумдаас энэ сул орон тавсан. Гэхдээ энэ бүгдээрээ сул байгаа юм биш. Энэний 600 гаруй нь бол үр гүсдэгч нар байгаа. Тэр нь үр гүсдэгчний хүртэн зэрэг төрийн албаны одоо зах хэмжээний шалгалт өгч замжаагүй юм зүйл байгаа. Гурав дахь шалтгаан бол энэ анхны шатанд байгаа энэ мал эмнэлгийн ажилтнууд, байгаль хамгаалах ажилтнууд гэдэг юм уу мэрэгчлэгчнүүдийг салбарын хуулиндаа заавал төрийн захиргаа байна гэдээ ингээд заачихсан учраас төрийн албаны хуулиар шалгалт авахаас аргагүй байдаг. Гэтэл бид бол хэлж байгаа байгаль орчны яам та нарын байгаль хамгаалалт дараа тэ үүр болгож болохгүй юу. Хөдөөж хуй яам мал эмнэлгийн салбарт энэ зарим мэрэгчлэгчнүүдийн төрийн үйлчилгээний ангид оруулах болохгүй юу гэдэг ийм сандуудыг бас хөргүүлээд байгаа. Яг тэгэхээр тэнд ажиллаж байгаа бол бас төрийн захиргааны албан хаагч байна гэсэн учраас шалгалт өгөхөөс аргагүй. Шалгалт өгөх зэрэг бас тэнцэхгүй байна гэдэг асуудал яригддаг ийм зүйл байгаа. Энэ чиглэлээр бид бас зохицуулт хийж байгаа. Ямар зохицуулт зэрэг ер нь анхны шатны төрийн байгууллагад ажиллах хүмүүст бол дурчлагын одоо болцол тавихгүй байгаа. Ажилласан жилийн дурчлагын болцол тавихгүй. За идрот гишүүн тодруулъя. За энэ 2023 оны төсөв дээр энэ анхны шатанд ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдын би төрийн захиргааны гэж хэлээд байгаа шүү. Албан хаагчдын цалингийн асуудал дээр үндсэндээ сумын энэ 330 сумын тамгын газарт нэг 20-оор бодоход нэг 7000 гаруй 8000 хүний асуудал байна. Тэгээ энэ хүмүүсийг адилхан төгсөөд очиж байгаа багш, эмч шиг цалингийнх нь хэмжээг нэг сая төгрөгөнд аваачихад тэнд бол одоо залуучууд энэ төрийн албаны шалгалтыг даваад гарнаа, орноо. Тэг гол багцгүй энэ одоо 400 мянга төгрөний цалин гэдэг чинь олон залуучуудыг чаашин түлхээд байгаа. Би ковидын хуулийг барьж 13 залууг шалгалтгүйгээр томилсон ажилд дандаа сумдуудад. Тэгээ 3 сарын дараа очиход тэр 13 залуугийн нэг нь үлдээд бусад нь бүгд цалингаа голоод явцсан байгаа. Тэгэхээр бол энэ дээр бол одоо бас өндөр цалинтай байхад ёс зүй давхар шийдэгдээ явчихна гэж ер нь ингэж бол харж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн мань энэ цалингийн асуудал дээр зоригтой байх юм оруулаарэ. Нэг 20%, 10% ч бол эрэггүй шүү. Жилья. За санал хэллээ. Одоо гочоогийн гам болт гişи асуултаа асууя. За
За, төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хэлцэж байна. Тэгээ бид нар бол ёс зүйг хөлчилж болохгүй гэж